боовны баярт зориулсан аймаг цэргийн цолтой хөгчүүдийн барилдааны нэгийн даваа гэж аймгийн гоцчлог найлан сүм баруун талын засварлаас дэвд нэмсэрэгчлээ. Эрхэм хүндэт үзэгчдээ Талхчир хөвцөд компани атар хэвийн боовны баярт зориулсан 12 дахь удаагийн барилдааныг телевизийн уран бүтээлчид Монгол өхий оргоноос 12 дахь жилдээ шууд дамжуул өргөх гэж байна. Талхчир хөвцөд компани хэвийн боовны баярт зориулсан аймаг зэргийн золтой хөгчид 256 бөхийн барилдааны нэгийн давааны зүүнтийн дэрэг умагнад аймгийн урд царсан номиндалаа баруунтын дэрэг умагнад аймгийн урд царсан Мөнгөн Баатар нар зүүн баруунтлаг мандайлан гарч ирлээ. За өнөөдрийн барилдаанд бол 11 аймгийн хур царсан барилдаж байна. 11 хур царсныг 11 үеийн барилдаанд бүртгараад ирсэн байна. Хур царсан Мөнгөн Баатар, Номиндалаа, Цэвэл Содном, Баттамөр, Ариун Бэлэг, Сүхбат, Эрдэнэхүү, Мижид Сүрэн гэдэг одоо аймгийн 11 хур царсан барилдаанд талбарт гарч ирсэн. Чирхөөлөг зогсож байна. Урд өмнөөс аймаг зэргийн золтой хөгчүүдийн барилдаанд бол яг ирсэн ийм олон хур царсан барилдаж байсан үгүй. За өнгөрсөн жил 256 бөх барилдахад улсын ярцах жаргал баяр одоогийн улсын ярцах жаргал баяр аймгийн хур царсан золтой дон хур царсан Мөнгөн Баатартай үзүүр төрөндөлдөж төрүүлж байгаа барилдааныг харуулж байна. Сайн 2015 онд аймгийн хур царсан ган толгой одоогийн улсын ярцах Баталзын нар үзүүр төрөндөлдөж улсын ярцах Баталзын өхийлдэх мэхээр давж төрүүлж байгаа барилдааныг харуулж байна. 2015 онд Сайн 2014 оны барилдаанд аймгийн ярс оргихийн хангай төрүүлж байгаа барилдааныг харуулж байна. Талхчир хөвцөд компани хэвийн боовны баярт зориулсан 256 бөхийн барилдаанд хангай төрүүлж байгаа барилдаан. Сайн 2013 онд улсын эчин алтан уяг улсын эчин Вандан Сэрэн нар 256 бөхөөс үзүүр төрөндөлдөж улсын эчин алтан уяг төрүүлсэн алтан уяг нач энэ барилдаанд 2 удаа төрүүлсэн бөхөө. За Говьлтай аймгийн жаргал онсон марид улсын эчин шовтой хөөгийн тогтох баяр начин бас 2 удаа төрүүлсэн. Хан 2010 онд одоогийн улсын аврах Санжаадамб улсын эчин Чулуунбатыг баруун талдаа нааж идэх мэхээрэн төрж таарад аймаг зэргийн золтой хөгчид 256 бөхийн барилдаанд төрүүлж байгаа барилдааныг харууллаа. Маргааш нь улсын аймгийн алдар золтой хөгчүүдийн барилдаанд төрүүлж байсан. Хан 2010 онд одоогийн улсын эчин Сангисрэн хур царсан Мөнгөн Баатарыг хаяж төрүүлж байгаа барилдаан. Хан 2009 онд улсын эчин Баян Мөнх улсын эчин Алтан уяг нар 256 бөхөөс үзүүр төрөн шалгарч үлдэж улсын эчин Алтан уяг улсын эчин Баян Мөнхөөр даван төрүүлж байгаа барилдаан. За өчтөхийн барилдааны нэгийн даваанд бол аймгийн сумын золтой бөхчүүд бол өнөөдрийн барилдаанд багтсангүй нэгийн давааны хур царслангуудаа шууд одоо аймгийн начингууд таарч барилдаж байгаа нь бол өнөөдрийн барилдаан бол үнэхээр их чансаатай ийм барилдаан болж байгаа нэг талаас харагдаж байгаа хэрэг. Тэгээд ч одоо бас бөхчүүдийн бэлтгэл сургуулт бол энэ цаг үед бол одоо яг жигдэрсэн бэлтгэл сургууль хансан ийм одоо үед одоо энэ барилдаан зохиогдож байна. Аймаг зэргийн золтой бөхчүүдийн одоо цагаан сарын баргал сорилго шхуул одоо барилдаан гэж хэлж болох юм. Аймгийн урд царсан Цэвэл Содномын барилдаан элэг үлсний барьсан дөрсөндөө аймгийн урд царсан Эрдэнэхүү аймгийн эчин Маасан дарчиг барьсгүй шилдэж дахиндаа дутуудлаа. Аймгийн Ярцаг Батсуур аймгийн эчин Батсууртай барилдаж байна. Аймгийн урд царсан Цэвэл Содном Аранга аймгийн Занкарсан Арет Хилийн цэргийн техник 98 дугаар гэрэл тимс компани бөх аймгийн арсан Мегмарын Баатарч хамгийн дөрөнд очроо бөхөн авдаг широдууллаа. Аймгийн арсан Баатарч аймгийн эчин Боён нэмхээр даваа тогтоорлоо. Хур царсан Эрдэнэхүү аймгийн эчин Баасан дарж 2 барилдаан барьсан дэрэгүү явна. Хур царсан Цэвэл Содном Монгол төрийн их баяр наадамд 3 удаа 6 давсан улсын ярцаг элбэгийн хөө Батсууртай онол таарсан аймгийн эчин Батсууртай үжүүлсэн барилдаж байгаа. Хур царсан Номиндалагийн барилдаан барьсан дэрэгүү явна. Хур царсан Эрдэнэхүү аймгийн эчин Лав өсрөнтэй бөхийн барилдааны нэгийн даваанд онол таарсан барьсан дэрэгүү явна. Өнөөдрийн аймаг зэргийн цолтой бөхчүүдийн барилдаанд бол сумын цолтой бөхчүүд багтаагүй гэж бодохоор бол энэ барилдаан бол нэг талдаа их чансаатай
барилдаан болж байна. Одоо аймгийн цолтой бөгч үүдэж одоо үнэхээр их олон болсон бас нэг талд харагдаж байна. За жилдээ ер нь үндсэндээ 100 гаруй бөх бол одоо шинээр бас аймгийн цол 70-аас 100-аад бөх одоо аймгийн цол авдаг тийм судалгаа байдаг. За аймгийн урс орсон Баттамар бөхийн барилдааны нэг даваанд Дундав аймгийн цагаан дэлгэр сумын бөх аймгийн эчин мөнгө тулахтай бөхийн барилдааны нэг даваанд оноолт таарсан хоёр бөхийн барилдаан сая талбай голж харагдлаа. Булган аймгийн годог өндөрсөн бариад хилчмийн нэмэр спорт орооны бүх аймгийн орсон Бачилооны хашватын барилдаан барьсан дрэгүүл юм золбоорсон гарын таллаад сөрж дахин дах гээд туудлаа. Баянгар аймгийн баян болгосон бариад хүчит спортын хороо бөхийн өсөг группийн бүх аймгийн урс орсон нацаг сүрэнгийн золбоо давлаа. За аймгийн урс орсон Бямбочрын барилдаан сая гарын таллаа сая туудлаа. Булган аймгийн Мангодсон бариад онцгой байдлын Авраханг бид Монгол компани бүх аймгийн урс орсон өрнөх баярын Сүхбат давлаа. За аймгийн урс орсон номын талаа давлаа. Аймгийн урс орсон номын талаа аймгийн эчин Эрдэнэбаатараар нэг давлаа. Урс орсон эчин сүрэнгийн барилдаан баруун талаараа золгоо барилцаад авсандаа. Бямбочр орсон элэг үсэн жигний барьсан дөрсөн. За гарын нургалсан барьсан хүн төр сүйдэх гээд туудлаа. Баян элэг аймгийн улаан улс мөрөд өх аймгийн орсон Бердмуратын Сэрикийн барилдаан сая дэлгэсэн дороод өнгөрлөө. За аймгийн хурц орсон Цэвэр содном улсын ярцаг элбгийн хүү аймгийн эчин Батсуур хоёрын барилдаан барилтуур тавилдсан байс эргээд барилтахаар урж эхэллээ. За аймгийн эчин Баасандорж аймгийн хурц орсон Эрдэнэ хүү нарын барилдаан шуудагны барьсан дөрсөн. Говьлт аймгийн Богод сумын уугуул Надайх дүүргийн Ариад өх аймгийн хурц орсон Цог удрахын Бямбочр давлаа. Хорс орсон Эрдэнэ хүү аймгийн эчин Баасандорж хоёрын барилдаан баруун талаараа цолгоо шуудагдсан барьсан дүрлээ. Дорнот аймгийн Баян дунс Ариад өх аймгийн Арслан Басгаад аймбат хоёрыг Хөвсгөл аймгийн Ариад өх аймгийн эчин Тулгаар нэг давлаа. За Бат хоёрыг Арслан боловс аймаг зэргийн золтой бөгчүүдийн барилдаанд шөвгийн дөрөв төлдөж байсан. Улсын баяр наадамд учраас одоо дөрөв давж байсан бөгтөө. Хэнти аймгийн Баян утагсан Ариад эрчмийн дэвэр спортын орооны бүх хан Хэнти авраг дэвчээний бүх аймгийн урц орсон хариун бэлэг давлаа. Аус аймгийн Малчин сум Ариад Эрдэнэ Эрмикис компани хамгаалтын нэгдүгээр газар Намир компани бүх аймгийн урц орсон оюуны ган толгой нэг давсан. Аймгийн орсон тайван бөхийн барилдаан нэгэн даванд аймгийн эчин Пүрв баярт оноолтаарс хоёр их барьсан дөрэгүүл явна. Урц орсон Эрдэнэ хүү аймгийн эчин Баасандорж нарын барилдаан зүүн талаараа дөрвөлн золгоо барилцаад авсан Баасандорж сугдаад авлаа. За Завхан аймгийн Төдөвтөөс мөрөө Завхан аймгийн Минэмэр спортын газрын бүх аймгийн хурц орсон Дөмөрөчрийн Баттамар Дундав аймгийн цагаан дэлгэр сумын бүх аймгийн эчин мөнгө тулахтай оноолт таарсан хоёр үхэн барилдаан элэг үсэн жигний барьсан дүрлээтэй. За 2000 оны эхэн үед одоо өдөр нутгуудын баяр наадамд усыг сайн барилдаж байсан бүх аймгийн хурц орсон Баттамар Сүхбаатар аймгийн баяр наадамд төрүүлсэн. Завхан аймгийн хан баяр наадамд төрүүлсэн. Завхан аймгаас одоо улсын баяр наадмын дэвжээнд сайн барилдаг бөхчүүдийг ус нутаг орондоо бас удаа дараад сөвдөг широод бол сайн барилдаж байсан Арслан.
За бөхийн барилдааны нэгийн даваанд аймгийн рус ангайтай болгон аймгийн баян агцсан Мариа Тух аймгийн эчин нэм баяр нь ултаарс хоёр бүхийн барилдаа элэг үсний барьсан дүрлээ. Эрэм бохт компани аймгийн эчин нэм баяр дэлгэсний баруун гартал баярлалтай сэнкэр зодог сэнкэр шуудагтай барилдаж байна. За аймгийн рус Батэрдэн бөхийн барилдааны нэгийн даваанд Орнод аймгийн Тух аймгийн эчин дэлгэртэй нь ултаарсан хоёр бүхэл байгуулж байна. Аймгийн рус Сэрик бөхийн барилдааны нэгийн даваанд Булган аймгийн 3 болгосон Мариа Тух аймгийн эчин Пүрүүживийн сандаг дөрчтэй нь ултаарсан баруун гар сэнжигний барьсан дүрлээ Булган ангай дэвчэний аймгийн эчин сандаг дөрч улсын гар дөрсөн бөөгийн дөрсөн эгчийг нь хүү аймгийн харцаг даваа дөржийн дөрсөн дөө Ганбаатарсан нэгийн даваанд нь ултаарсан үжүүсэн барилдаж байгаа юм байна. Ганбаатарсан аймгийн эчин лав өсрөн барилдаж байна. Сэлэнг аймгийн Мандалс Мариа Тух Хорсорсон Сэвэн Содном аймгийн эчин Батсуур хоёрын барилдаан барьсадарлаа. За өндөр цуйлсанда гоё суйллаада Овс аймгийн Овцс Мариа Тух бөхийн Овснуур галын бөх аймгийн эчин Ламхуу Булган аймгийн арсан амар жаргалаар нэг давлаа. За босод өнөөдрийн барилдаанд тус шөвгөрчхөөр таарслан дээгүүр үрэлт гарсангуудын тоонд орж байсан амар жаргалаарсан нэгийн даваанд дахин өгч байна. За Ламхуугийн хувьд бөхийн удамтай улсын арслан Батсууртай бол одоо уяал улсын харьцаг намсрайжвийн төрсөн эмэгтэй дүүгийнх нь одоо хүү аймгийн арсан Ганбаатар Сэлэнг аймгийн Мандалсан Мариа Таван хамхийн дэвчэний аймгийн эчин Лавсрынгийн богон дээрээс натгаж ирж бад сөржнийг дахин дахад дуудлаа. Өврөн аймгийн үжирдсэн Мариа Тух харахарын өргөө компани бөх аймгийн хурцарсан Сэвэн Содном аймгийн эчин Батсуураар давлаа. Зааман гоё утгалаа. Дундуу аймгийн цагаан дэлгэрсэн Мариа Тух аймгийн эчин мөнгө тулга аймгийн хурцарсан Баттамроор нэг давлаа. Шуудагдсан барьсан татаж зүүн талдаа хутгаа давлаа. За олон жил сайн баригдсан бас туршлагатай арслангаар давлаа аймгийн эчин мөнгө тулга. Булган аймгийн 3 болгосон Мариа Тух Зэвсэг 40-65 дугаар анги хишиг өрөвн индустриал компани бөх аймгийн арсан Батэрдэн давлаа. Орнод аймгийн баян улсын бөх аймгийн эчин дэлгэр өвдөг широодлоо. За аймгийн урсарс Эрдэнэхүү аймгийн эчин Баасан дорчоос аялцах барьсан сонгож өрөлдөж байна. Өргөлөө давлаа. Урсарсан Эрдэнэхүү давж аймгийн эчин Баасан дорж өвдөг широодлоо. Сайн дамжаад ардна гарсан урсарсан ижил сөрөнгийн барилдаан байх шиг дамжаад ардна гарсан да. Өмнөг аймгийн болгонс Мариа Тажны бөхийн дэвчэний бөх аймгийн урсарсан бэгзийн ижил сөрөн давлаа. За хурцарсан ижил сөрөн аймгийн эчин Дарамдар чорныг давлаа. За Ганбаатарсан аймгийн эчин Лавсрын хоёрын барилдаа элэг үсний барилцтай барилдаан үргэлжилсээр явна. Аймгийн арсан Ганжат хэлийн цэргийн техник 286 дугаар анги Limited Motors компани бөх аймгийн эчин Сумьяваттай нь ултаарсан Булган хан дэвчэний аймгийн эчин Сумьяват цэнкэр зодог улаан шуудагтай барилдаж байна. Сан дахимдаа дарагсан суулгачглаа. Завхан аймгийн сонгонс Мариа Тух завхан бөхийн дэвчээ шинэ азмайны группийн бөх аймгийн арсан Баатар хүрвийн Ганбаатар Таван хаан дэвчээний аймгийн эчин Лавсрынгээр нэг давлаа. Сан давхар атсан ч таасангүйтэй. Өврөн аймгийн бүрдэс Мариа Баян зэрэг дүүргийн татварын хэлтсийн бөх аймгийн арсан Гомсрынгийн Отхон Баатар давлаа. Төвэнгийн мөнгөн мөрцсөн Мариа Дүнжин гар бөхийн дэвчэний аймгийн арсан мөнгөн эндаванд аймгийн эчин Мандахтай нь ултаарсан хоёр бүхийн барилдаан барьсан дээгүү явна. За хурцарсан тангад баруун талаараа элэг үстэй бариад авчээ. Аймгийн арсан Ганжат Булган ангай дэвчэний аймгийн эчин Булган хан дэвчэний аймгийн эчин Сумьяват хоёрын барилдаан барьсан дээгүү явна. За Талх чихэр хөвцөд компани нь 1984 онд байгуулагдсан. Түүнээс хойш одоо 33 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ томоохон хүнсний мандаа үйлдвэрүүдийн нэг.
За өнөөдөр 33 жил байгуулагдсан үйл ажиллагаанд тохиолдуулан бас 33 уртын дуучийг сая нээлтийн ажиллагаан дээр бас аяадуугаан өргөсөн Монголын уртын дууны холбооны уртын дуучид бол одоо Монгол өхийн өргөнд одоо аяадуугаан өргөхөөр хүрэлцэн ирсэн байна. За барилдааны явцад бол одоо ингээд дуулах юм байна. Хөгжимгүйгээр одоо шууд микрофонтой дуулах юм байна. Монголын уртын дууны холбооны тэргүүнээр Монгол улсын манлай эсэл Монгол улсын соёлын тэргүүн ажилтан Баасан хүүгийн Батболд ажилдаг. Монголын уртын дууны холбоо талхчгэр хөвцөд компаниар бол одоо хоорондоо хамтарч ажилдаг юм байгууллага. За аймгийн орсон Сэрик аймгийн чин сандаг дөрж хоёрын барилдаан барьсадарчаа. Болгон аймгийн хутаг өндөрсөн Мариат Болгон ханд бичээний бүх аймгийн орсон Бачлууны хашватта болаа. Сайн өвсгөл аймгийн арга болгосон Мариат өвсгөлийн өвчтөн бүхийн дэвчээний бүх аймгийн орсон Батны мэн барилдаан байна. Батны мэрсэн жусал тонгийг унаа холтой метрэн цайтай барилдаан чухтоо. Аймгийн орсон Батны дархны цэглэгээ станц төрийн хэмжээд компани MBBB нэв технологи компани нэр дээрээс барилдадаг юм бөхөө. Хорцорсон тангад баруун талаар онцолгоод аншууд өгнө барьсан дүрлээ. За баруун талдаа хөмөрлөө. За баруун талдаа Мошкад макин гүцээлээ Говьлт аймгийн Жондомонс Мариат эрчим хүчний электрик компани бөх аймгийн Орсон балганы Хишиг Баатар давлаа. За танах маргаад өгч барилдаан биш те одоо бөхчүүд бол унснаа бас мэддэг л байх хэвээр сая Хишиг Баатартай барилдсан бөх бол одоо маргаад өгч шаардлага бол ургал байхгүй барилдаан байлаа. Аймгийн Орсон Ангай Болгон аймгийн Баян өгцсөн хэрэг Тэрэм бохт компани бүх аймгийн чин Ням баяртай бүхийн барилдааны нэг энэ даван тоноол таарсан гарын талалчж магадгүй барьсан дүрлээд. За талаллаа та. Аймгийн урсарсан тангатын барилдаан баруун талаар за сууж хонгодоод бүхийн гүцээлээ. Төв аймгийн эрдэн сонсон арай дүнжин гар бүхэн дэвжээний бүх аймгийн чин итрий мандах аймгийн орсон мөнгөн өрнөг давлаа. Аймгийн орсон Атбаатар бүхэн барилдаан нэг энэ даванд аймгийн чин Бэхбаттай оноол таарсан хоёр бүхэн барилдаан марсуулаасалдаа явна. Хөвсгөл аймгийн арга болгосон мөрөд төвсгөлийн өвчтөн бүхийн дэвчээ. Дархан цэглэгээ станц төрийн эмчит компани MBBB нэв технологи компани бүх аймгийн Орсон Батны мөнөг давжээ. Сан Сэрик Орсон аймгийн чин сандаг дөрж хоёрын барилдаан зүүн талаар онцолгоо шууд өгнө барьсан дүрлээ. Са өхийлдэ дарагшаа суулгачглаа аймгийн Орсон Сэрик давж аймгийн чин сандаг дөрж өвдөг широодлоо. Хэнтэй аймгийн Бачрээсэн мэрэ сүлдэвэн дэврэ спорт орооны бүх аймгийн Орсон Атбаатар аймгийн чин Бэхбат хоёрын барилдаан барьсан дөрэгүү явна. Талх чихэр хөвцөд компани хэвийн боовны баярт аймаг зэргийн золтой өчид 256 бөхийн барилдааныг телевизийн уран бүтээлчид Монгол өхийн өргөнөөс 12 дахь жилдээ шууд амжуулан өргөж байна. За зүүн талд нодоо сонгодоо төөсөндөө Утган Баатарч өөрөө зүүн талтай хүндээ аймгийн Орсон Атбаатар аймгийн чин Бэхбат хоёрын барилдаан барьсан дөрэгүү явна. За хангаа Орсон аймгийн чин Ням баярыг Мошгад нөхөг үцээлээ. Ховд аймгийн Боёнцсон мэрэ тэрийн зэргийн техник 130 дугаар анги Од групп
Хэлийн зэргийн техник 130 дугаар ангийн бүх аймгиарс ангай давж аймгийн чинь ям баяр унлаа. аймгийн ирсэн барилдаан жамцын баяр хөө бөхийн барилдааны нэгийн даваанд Увс аймгийн давс Мариат бөхийн Увс нургалын бүх аймгийн чинь сүндвийн жамсарантай онолт харсан барилдаж байна. За Атганбаатар өөрөө зүүн талтай одоо уйдчих нь үсттэй. За хэврээд уйдсан давлаа. Увс аймгийн хэлийн унсан Мариат хантай шир дэвчэний аймгийн ирсэн Барангийн Атганбаатар давлаа. аймгийн чинь содон дэлгэр өвдөшрөөдлөө. Болгон аймгийн Сэлэнгсэн Мариат Орхон аймгийн Ангар бөхийн дэвчэний аймгийн ирсэн Бацхийн ган төмөр давлаа. За өнгөрөх 2016 онд Орхон аймгийн баяр наадамд барилцсан 256 бөхөөс төрүүлж аймгийн ирсэн цолыг авсан бөхөө хурсарсан хангалтын барилдаан нэлээд удаа ширч байна. Баруун талаар онцлогоо шуудганы барьсан төрлөөтэй. За аймгийн ирсэн Бацрыг бөхийн барилдаан нэгийн домонд аймгийн чинь төр болттой онолтой арас 2 их харьцуулаад салдаал явна. аймгийн ирсэн борөвсрөн бөхийн барилдаан нэг энэ даваанд аймгийн чинь бямд өнөттэй онолт харсан 2 бүхийн барилдаан барьсуулаад салцсаар явна. За талд нь аймгийн ирсэн бэгсрэнгийн барилдаан барьсан дрэгүү явна. аймгийн чинь эрхэм баяртай онолт харсан бол удаа. За Болгон аймгийн Орхон Мариат Хэлийн зэргийн тэг 286 дугаар анги лимитед моторос компани Болгон хан дэвчэний бүх аймгийн чинь Сумьябат аймгийн ирсэн ганжатаар нэг давлаа. За бөхийн барилдаан 2-ын давааны өргөжлөлд аймгийн ярсан гутаа дандаа л одоо аймгийн ачингуу таарч барилдаж байна.
өнөөдрийн барилдаанд сумын зултай хөгжил оролцсонгүй. За Наранга аймгийн төвхөлт төвжэнийг аймгийн чин Бэхбат Хэнти аймгийн Бачирээсмийн бүх аймгийн арслан Хадваатраар нэг давлаа. За саяхан өнөөдөр 10 цагаас аврагтай цэргуул дээр Хэнти аймгийн Баян овоо сумын нэрмжит Хэнти аймгийн бөхчөд оролцсон 32 бүхийн барилдаанд аймгийн Хадваатар төрүүлсэн. За аймгийн Росон Батцараг аймгийн чин Төрөвл 2-ын барилдаа элэг үсний барьсан дөрчээ. Дорногов аймгийн Өвсгөлсөн мөрөдөх аймгийн Росон Батцарагийн барилдаа элэг үсний барьсан дөрсөн. За Нэрхий улаан Рослонгийн барилдаан сая элэг үсний барьсан дөрсөн харагдлаа. Аранга аймгийн их тамирсан харьяа төхөлт төвчэний аймгийн Росон Батгэрэл Завхан аймгийн их улсын бүх аймгийн чин доёд доржор нэг давлаа. Аймгийн Росон Батаршхын даваанд аймгийн чин Батхуй их тоонол таарсан барьцуулаасалдаа левэн. Аймгийн Рослон Нэрхий улааны барилдаа элэг үсний барьсан дөрсөн. аймгийн чин Ингсэр ултай нэгийн даваанд таарсан. За энэ Говьсомбор аймгийн Росон Борөвсрон Өвөрхөн аймгийн дөх аймгийн чин Бямондон 2-ын барилдаа элэг үсний барилдаа барилдаан үргэлжилсээр байна. Дорн аймгийн Росон Монквот Дархан уул аймгийн дөх аймгийн чин даваа далайтай бүхэн барилдааны нэгийн даваанд таарсан 2 бүхэн барилдаан барьцуулалтсаар левэн. Сан холоо сонгодож өгөөд мөхийн гүцээлээ. Баянгор аймгийн Богдсон харьяат хэдийн зэрэгэндээ 253 дугаар анги техник импорт компани бүх аймгийн Росон Батсуурийн Баторших Сэлэнг аймгийн Мандалсмын бүх аймгийн чин Батхуйгаар давлаа. Холоосон донд нонгодож өгөөд давлаа. Сан Дорн аймгийн Росон Монквот аймгийн чин даваа далайтай онол таарсан 2 бүхэн барилдаан барьсан дөрэгүү жобно. аймгийн Росон баяр жавхлан бүхийн барилдааны нэгийн даваанд аймгийн чин Батарштай онол таарсан Өвсгөл аймгийн их улсын харьяат Өвсгөлийн өвчлөн бүхийн дэвчээний бүх аймгийн Росон даваа ачир давлаа. Тэцтэр компани Сүлд спортын орооны бүх аймгийн Росон даваа ачир давлаа. Аранга аймгийн шатсан мэрэд бүхэлдэх төвчний аймгийн Росон Монкөрдөн аймгийн чин гүрэрэгчээ гарныг давлаа. За Борөвсрон Росон аймгийн чин Бямондон 2-ын барилдаан Бямондон чус их барилдаан чөгтөө зайлж машиглаа давлаа. За анхголос вераар илүүрхэж байна. Говьсомбор аймгийн харьяат Борхон өргөө компани бүх аймгийн Росон Борөвсрон давж аймгийн чин Бямондон дэвдөгшрөдлөө. аймгийн Росон цогтөрдөн бүхэн барилдаан нэгийн даваанд аймгийн чин Даштон довтой онол таарсан 2 бүхэн барилдаан барьцуулаасалцсаар юм Дундгов аймгийн Дэрэнсмийн бүх аймгийн чин Санжаагийн Даштон дов Цэнгэр зүдэг улаан шуудагтай барилдаж байна.
За бүрүүгээр дэрсэн энэ даваанд аймгийн чим өнгөрнөхтөө нь таарсан бугуун дээрээс натгаа бариад авлаа. Хурдтай зоримогдай чин барилдаантай өгтөө. Овс аймгийн өндөр хангайсан ариад бөхийн овс нургалын бүх аймгийн арсан дамжингийн тогтох жаргал хөвсгөл аймгийн ариад аймгийн чин баасан жавар нэг давлаа. аймгийн арсан бүрүүгээр аймгийн чин өнгөрнөх хоёрын барилдаан барьсуулаа салсаар л явна. Савхан аймгийн отгонсон Мариата хаан даатгалган бааны бүх аймгийн арсан бэгцэрэн давлаа. За Монголын уртын дууны холбоо талхчир хөвцөд компанитай хамтран ажилладаг. Өнөөдөр Монгол өхийн өргөнд бол одоо 33 уртын дуу чүрэлсэн ирсэн 33 уртын дуучдаа барилдааны явцад нэг дуучин 3 дуу дуулж нийтэн 99 дуу одоо уртын дуу явагдана. Бөхийн барилдааны дундуур бол за морин хуур явна одоо микрофоноор одоо сонсогдно. За Монголын уртын дууны холбооны тэргүүнээр Говьлтай аймгийн Донголсмын угуул үндэсний өхийн улсын манлай эзсүүл Монгол улсын сojин тэргүүн ажилтан Бааса хүүгийн бат бол ажилдаг. Савхан аймгийн баян дэс Мариа талдар спорт ёро ашид мөнгөний зам компани бүх аймгийн арсан пүрүүгээр дэдавла. Иркэ улаан арсан аймгийн чингсэр бол хоёрын барилт элэг үсний барьсан дөрсөн. Цаа талдан цогтой цогтой эрдэн арслан аймгийн чин дажтон довтой үжүүзэн барилдаж ба. Дорнод аймгийн цагаан болсон Мариа зэвсэгчний 327 дугаар ангийн бүх аймгийн арсан бүрвжгүй Монкот дархан уул аймгийн бүх аймгийн чин даваа далайгаар нэг давжээ. За зүүн талд утгаа дайрсанда хөмөрлөө. аймгийн арсан гончиг давхайгийн барилдаан зүүн талаараа дөрөв үзэн зулгоо нэлийг үсний барилцтай барилдаан үргэлжилсээр явна. За аймгийн арсан ууган даваагийн барилдаан сэнжигний барилсан дөрчээ. аймгийн чин баярттай барилдаж байна. За баярт явахлан арслан аймгийн чин баттар хоёрын барилдаан. За хашиж мордох гээд дуудлаа. Зүүн талдаа сугадаад бариад мөчгөн сугадчтай баярт явахлаар арслан. аймгийн арсан зогтөрд аймгийн чин дажтанд хоёрын барилдаан дажтанд сугдсан барьсан савираад туудсан зүүн талдаа давхар ачлаа. Давхар тохоод мөхийн гүцээлээ. Аран аймгийн цэнхэрсэн хараа танган даваа компани малчин телевизийн бүх аймгийн арсан сэндэ юушин зогтөрд аймгийн чин дажтанд бар давлаа. Овс аймгийн дэс мэрэт хууль сахиулахын сургуулийн ария соён спорт сургуулийн төвийн бүх аймгийн арсан оргил болд аймгийн чин амар санаагаар давлаа. За уганда барсан аймгийн чин Батамгалан хоёрын барилдаа сэнжигний барьсан дөрсөндөө. За аймгийн арсан гончиг давхай Сэлэнг аймгийн Сандсан Мариа таван хаан бүхийн дэвчний аймгийн чин Баатар болдтой нолтаарсан хоёулаан элэгүү сэнжигний барьсан дөрчээ. За уганда барсан гин барилдаа сэнжигний барьцтай барилдаан үргэлжилсээр юм.
аймгийн арсан Мустаф аймгийн эчин бэлэг жаргал хоёрын барилдаан барьцаадарлаа. Сан зэргийн арсан тулгын аймгийн арсан тулгын барилдаан байх шигван зүүн талдан давуулаа бариад авсан аймгийн эчин өдөр баатартай бөхийн барилдаан нэгэн даваанд онолтаарсан. За Дондоо аймгийн өндөр шилсэн мөрөдөх аймгийн арсан Батбаяр Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын бөх аймгийн эчин буян сүрэнтэй онолтаарсан. Хүчит барилдаан баярт хөлөн арсан болгон ханд бичээний аймгийн эчин Баттар хоёрын барилдаан зүүн талаар онцлогоо барилцаад авлаа. За Монгол улсын зам баасан дөржи өдөрлөгөн дор болгон ханд бичээний бөхчүүд улбэлтгэл сургуультай ээж барилт цаадаг зайн хутга дарагшин суулгачглаа. Сэлэнг аймгийн баруун бүрэнс мөрөд хилчин бие нэмэр спортын ороо 5 хан бөх ханд бичээний бөх аймгийн арсан тулга давлаа. Аймгийн эчин өдөр баатараар давлаа. Зүүн талдаа хутга дарагшин суулгацсан. За тулгын хувьд бол бөхийн самжуудаа барилдааны олон улсын хэмжээний мастер цолтой бөхөө. Сэлэнг аймгийн баян голсон мөрөд зэвсэгтчний 310 дугаар ангийн бөх аймгийн арсан Батсхийн ууган даваа давлаа. Аймгийн эчин Батамгалан өвдөг широдлоо. аймгийн арсан баярт хөлөн аймгийн эчин Баттар хоёрын барилдаан элэг үсний барьсан дөрчээ. За эрхээ улаарсан зайлж зүүн талдаа хэвийн ядмын гүйцээлээ. Баян өлгийн аймгийн Алтайс Мариат өлгийн хүчтэн бөхийн дэвчээ. Баян өлгийн аймгийн хөгжлийн төлөө сангийн бөх аймгийн арсан эрхээ улаан давлаа. аймгийн эчин Ингсар боловдөг широдлоо. За Булган аймгийн ирээдүйн аймгийн эчин бэлэг жаргал аймгийн арсан Мустафаар нэг давлаа. Сан аймгийн арсан Шарвын бөөгийн барилдаан Шарвын бөө Хэнти аймгийн жаргалт хаансан мөрөдөх аймгийн эчин дэчин жирэмдтэй бөхийн барилдааны нэгийн даванд нь олтаарсан. За дэчин жирэмдийн хувьд ус сотоо болгон ханд бичээн дээр улсын зам баасан дөржи өдөрлөгөн дор бөхийн бэлтгэл сургуультай ээж барилдаж байгаа бөхөө. Аав нь бол аймгийн эчин төмөр сөх гэж үхвэ. Ээжийнх нь буюу өвөө нь Сүхбаатар аймгийн эрдэнэ цагаансан мөрөдөх аймгийн арсан Балжин Ямбөөгийн чогсом гэж аймгийн арсан золтой бөхөн байсан. Өвөрхөн аймгийн сандсан мөрөдөх аймгийн арсан Наранбаатар дэлгэцний зүүн гаралд барилдатай өчүүлсэн барилдаж зан хонгод олмхийн гүйцэлэн говьлт аймгийн эрдэнэс мөрөд хантайшир дэвчээний бүх аймгийн арсан авир мэдийн хос баяр Аран аймгийн бүх аймгийн эчин мөнгө тулгаар нэг давлаа. Улс аймгийн баруун тронс мөрөд өгөөмөр Монгол компани аймгийн арсан ганц зэргийн барилтын элэг үсний барьсан дөрчээ. Дундуу аймгийн өндөр шилсэн мөрөд аймгийн арсан Батбаяр аймгийн эчин буян сүрэнтэй өжүүзэн барилдаж байгаа. Дундуу аймгийн Дэрэнс мөрөд аймгийн Сэргийн зан ганц зэргийн аймгийн арсан Баяр жухлангийн барилдаан аймгийн эчин Баттаржтай барилдаж байгаа. Суугдаж мортоод туудлаа аймгийн эчин буян сүрэн. За аймгийн эчин Маатар бол зүүн талдан давхар тоглоо. За гоё тоглоо одоо. Сэлэнг аймгийн сандсан мөрөд 5 хаан бөхийн дэвчээний бүх аймгийн эчин Баатар болдоо. аймгийн арсан гончиг давхайгаар нэг давлаа. За Баатар болтын бас барилдааны ур чадвар өснөлөө сайжирч байгаа бөхчүүдийн нэг улсын ярилцах өвдөн дөржийн өсгөр эдийн удирдлагын дор бөхийн бэлтгэл сургуультай ээж барилдаж байгаа бөхөө. За өнгөрөх ширэн намрын үлрэлийн нээлтийн барилдаа эхэлсэн цагаас хойш ширэн улс аймгийн алдар султай бөхчүүдийн барилдаанд бас сайн барилдаад байгаа бөхөө. Улс аймгийн малчин мөрөд хэлийн цэргийн дэг 240 дугаар анги бөхийн овс нуургалын бөх аймгийн арсан сүрэн жив давлаа. Сан Шарвын бөөрсэн аймгийн эчин дэчин жирэмд хоёрын барилдаан зүүн талаараа золгоод дан шуудагны барьсан дөрсөн
샤라문엠보 엉그르선지도 막은 오르도르긴 바지르나던 도이르촌 다이민저가 부코스 зориулсан аймгийн ирсэн ганцарыг санжигны ирсэн зурагшаа морь адавдаг лүүллээ. За гоё ус уран мэх боллоо. Ховс аймгийн баруун тронсон мөрөд өгөөмөр Монгол гампан хамгаалтын нэгдүгээр газрын бүх аймгийн ирсэн намсрын ганцарыг давлаа. За улсын баяр наадмын бас 3-ын дамандчууд овсол тунжил барилдаж байсан. Хийцтэй бас барилдаан шогчдын нэгтэй. Аймгийн ирсэн сандаг дөрж бүх юм барилдаан нэгийн даманд аймгийн чин заяа төшгтэй онолтаарсан барилд гарч эхэллээ. Хөвсгөл аймгийн шинэ өдрөс Мариата Эрдэнэ тулганы цахилгаан түгээх сүлжээ компани аймгийн ирсэн зарим батын сандаг дөрж сэнгэр зодогтой барилдаж байна. За аймгийн ирсэн 샤라문엠보 аймгийн чин дэчин жирэмд хоёрын барилдаан зүүн талаараа зулгаа барилцаа давлаа. Аймгийн ирсэн мөнх хоёр бүх юм барилдаан нэг энэ дамад аймгийн чин улс болттой онолтоос хоёр бүх юм барилдаан барьсан дөрөөгөө явна. Сайналсын зүгний барьц сонгуулж барилдаж байгаа болоод аймгийн ирсэн Батцарг аймгийн чин төр бол хоёрын барилдаан. За араарна шаад мордлоо дутуудлаа мортогийн сөмрөө болгочихгоо. За дагуулад хөмөрсөн давлаа. Дорногоо аймгийн хөвсгөлсөн мөрөд удагтын өвчтөн мөхийн дэвчээний аймгийн ирсэн Батцарг аймгийн чин төр бол дорног давлаа. Бато ирсэн 남자 다르트나 그러선 어르글러 따블라 돈도 аймгийн өндөр шилсэн мөрөд аймгийн ирсэн өрөл батрын батбир аймгийн чин боин сөрөн гэрнэг давлаа. аймгийн ирсэн бирэкгийн барилт элэг үлсний барьсан дөрсөн аймгийн ирсэн бирэкээ бүхэн барилдаан нэг энэ даваа аймгийн чин очваттай онолтаарсан хоёр бүхэн барилдаан талбай боллоо. За дундуу аймгийн ирсэн баярт хусан болгон хан дэвчээний аймгийн чин баттарж хоёрын барилдаан шус нэлээд удаа ширч байна. Арахан аймгийн эрдэнэ мандалсан мөрөд автовишн сервис компани бүх аймгийн ирсэн прожектыг дундуу аймгийн эрдэнэ далайсан мөрөд өмнөг аймгийн онцгой байдлын газрын бүх аймгийн чин энх холттой бүх юм барилдааны нэг энэ домод онолтаарсан хоёр бүх юм барилдаан элэгүс инжигний барилцтай барилдаан үргэлжилсээр явна. Аймгийн ирсэн бирэк аймгийн чин очвот хоёрын барилдаан. За бирэк ухсыг элэгүсний барилсан дөрж явахад дутуудлаа. Арахан аймгийн үлцэн эцэн мөрөд хөхөлөх дэвчээний аймгийн чин отхон бат говьлт аймгийн ирсэн алтан шигагаар нэг давлаа. аймгийн ирсэн баярт хусан аймгийн чин баттар хоёрын барилд элэг үлсний барилцтай барилдаан үргэлжилсээр явна. Сан цүлийн чавцаар шан дэриллээ. Төв аймгийн эрдэнэс Мариата дүнжингар бүхэн дэвчээний аймгийн ирсэн мэгмөр сөрөнгийн мэд сайхан шинэ ангаа ахван дээр сөрөн уулын бүх аймгийн чин мөнхөө ирээр давлаа. Өврөн аймгийн санс Мариат их Монголын өвчтөн бүхэн дэвчээний аймгийн ирсэн Наранбаатар
Увс аймгийн зүүн говьсмын бүх аймгийн эчин энко ираар нэгдвлаа. Дундуу аймгийн Эрдэнэ далайс мөрөд өмнөг аймгийн онцгой байдлын газрын бүх аймгийн эчин энко болдоо Аранга аймгийн арсан пүрэв жаргалаар нэгдвлаа. Сан Ауд аймгийн Алтай сумын бүх аймгийн эчин очвот Баян өлгийн аймгийн Эрдэнэ аймгийн арсан бэрийг хийгэр нэгдвлаа. аймгийн арсан бүрнэгийн Баян мөнгөнд даваанд аймгийн эчин оргио отоонолтаарс хоёр бүхэн барилд элиг үсний барьсан дурсан баяр жихлан арсан аймгийн эчин Баттар хоёрын барилдаан бас нэлийн удаа ширч байна. Одоо ерөнхийдөө шуудагдсан барьсан дүрж барилдах цаг болж явах шиг байна. аймгийн зан дүмэн дэмбэрэл бүхэн барилдааны нэгийн даваанд аймгийн эчин цэбал давжиртай онолтаарсан хоёр бүхэн барилдаан барьсан дүрээгүй явна. За сандаг өдөр жарсангийн барилд элиг үсний барьсан дүрчээ. За баяр жихлан одоо харин давхар шуудагны барьсан дүрсэн игмрүүн толгоогоор өмөргөө бариад авсан дүрээ төөч гэж ус магадгүй барьсан дүрсэн. За бөхийн барилдааны нэгийн давааны үргэлжлэлд аймгийн заанууд гараад ирсэн аймгийн эчин гуттай барилдаж байна. Хэлийн зэргийн 130 дугаарын картиж компани бүх болгоон дэвчэний аймгийн зан дүмэн дэмбэрэл аймгийн эчин цэбал давжиртай онолтаарсан барьсуулаа салдаад явна. Аймгийн арсан сандаг дөрж аймгийн эчин заяа төшиг хоёрын барилд элиг үсний барьсан дүрлээ. За баян мөнх зүүн толдоо суугатаа бариад авсандаа өмнөг аймгийн баян өвсмийн бүх аймгийн эчин оргиотой өвчүүн барилдаж байгаа. Сан аймгийн зан цэсрэнгийн барилдаан байна. Налах дүүргийн автовазын бүх аймгийн зан цэсрэн аймгийн эчин цогтгэрэлтэй бүхийн барилдааны нэгийн даваанд онолтаарчээ. За цогтгэрлийн хувьд бүхийн самжуудаа барилдааны олон улсын хэмжээний мастер цолтой ер нь үндэсний бүхийн барилдаанаар бас сайн барилдаж байгаа бөхтөө. За тэгэхээр Талх чихэр компани Атар хэвийн боовны баярт зориулсан хүчит бүхэн барилдааныг телевизлэг зурмдаж Монгол бүхэн өргөнөөс их орон даяар шууд дамжуулан хүргэж байна. За энэ цаг мөчид би Талх чихэр компани гүйцэтгэх захир Бадзар уугантай одоо үзэгчтэйгээ уулзах байна. Тэгэхээр энэ уламжлал болсон сайхан барилдаан бас өнөөдөр өргөн дээр сайхан болж байна. Энэ талаас хэлээсэй. Монголын үндэсний бүхэн холбоо Талх чихэр хувьцаат компани 2006 оноос хойш хамтран энэ жил 12 дахь жилдээ Талх чихэр хувьцаат компани Атар хэвийн боовны нэрэмжит аймаг цэргийн цолтой бөхчүүдэд ингэж жил болгоны ихэнд ингэж уламжлал болгон зохиож ирсэн байгаа. Энэ тэмцээнд одоо энэ хүү бүхэн барилдаанд маань бол нийт бөхчүүд маань мөн бүх үзэгчид маань бол өргөн дэлгэр сайхан оролцдог байгаа. Тэгээ энэ удаагийн тэмцээний онцлог гэх юм бол Талх чихэр хувьцаат компани болон Монголын уртын дууны холбооныхон хамтран энэ жилийн бүхэн тэмцээнээс эхлэн Монгол улсын маань одоо Монгол орны маань сайхан жил бүлийн уламжлал байдаг. Энэ юуг бол одоо уртын дууг амьдаар нь бүх дундуур ингэж явуулах энийг одоо Талх чихэр компани бол дэмжин хамтран явуулж байгаадаа баяртай байна. Заваас нэг уламжлал болсон зүйл бол одоо Талх чихэр компани жил жилийн яг энэ өдрүүдэд Монголын одоо баатруудаа хүндэтгэл үзүүлдэг бас сайхан арга хэмжээ байна. Тий. Талх чихэр хувьцаат компани болон Женко группийн компаниуд болон хамтраад
Монгол улсын салбар өрөөс төрөн гарсан хөдөлмөрийн бааtruудаа хүндэтгэл үзүүлж хүлээж авч сар шинийн мэндэлгээ дэвшүүлэн амар мэндийг нь айлтгах ингэ сайхан юу зохион байгуулдаг байгаа. Тэгээ энэ маань бол одоо энэ жилийн 17 оны 2 сарын 11-ний өдөр болохоор нийт 100 гаруй хөдөлмөрийн баатар маань энд оролцсон ээж хамтран оролцож залуу сайхан насаа дурсаж хоорондоо одоо ярьж хөөрөн хуучны цагаад дуусдаг ийм сайхан боломжтой нэвтрүүлэг байгаа. Энэ жил талх чихэр компани үүсэн байгуулагдсны 33 жилийн ойвоос тохиож байгаа. Монголчууд бас энэ 3 гэсэн тогийг бэлэгддэг тийм ээ. Тэгээ бас сая хүмүүс бас ярьж байна л да. Тэгэхээр бас танай нийт хамт олонд болон одоо харилцагчнарт бас ойн байрын мэндийг хүргэе. За баярлалаа. Яг энэ жил 33 дахь жил нь болж байна. Яг энэс 3 жилийн өмнө талх чихэр компаниг тэгшээ буюу 30 жилийнхаа баярын цэнгүүнийг бол хийж нийт одоо хэрэглэгч олон түмэнд олон сайхан бэлгээр бол олон түмэнд баяр хүргэсэн байгаа. Тэгээ энэ жил 33 дахь жилийнхаа өдөр бол манай талх чихэр компани бол маш олон ажлуудыг бол хийсэн байгаа. Үүний тод жишээ нэг бол одоо энэ жилээс бол одоо эхлээд талхны G4 буюу одоо давхар бишин гэж одоо та бидний сайн мэдэх атар талх маань энэ жилд бол шинжлэгдээд технологийн өндөр түвшинд гарсан юм сайхан бүтээгдэхүүн гарч байгаа. За мөн одоо энэ сар шинийн баяр болж байгаатай холбоотуулаад атар хэвийн боо болон төмөн насан хэвийн боо гаргаж Монгол ард түмэндээ ямар нэгэн байдлаар одоо эрүүл ахуйн шаардлага, стандартын шаардлага хангасан орчинд үйлдвэрлэлийн аргаар зориултын технологийн дагуу сайхан амттай бүтээгдэхүүн бол гаргаж үйлчилж байгаадаа баяртай байна. За тэгээ танд болон танай ажлын хамт олонд одоо гал дахь ажилдаа бас ажил хөтөл өндөр хамжилт гаргахыг хүсээрэй. Баярлалаа. Баярлалаа. Танай телевизийн хамт олонд болон телевиз үзэж суугаа нийт телевиз үзэгчтэй болон манай талх чихэр компанитай хамтран ажилладаг харилцагч байгууллага мөн талх чихэр компанийн хамт олонд гарч байгаа гал дахь ажилдаа эрүүлэг байж ол зомгоор дүүрэн ажлын өндөр амжилттай байх ёроолыг өргөн зөвшөөрье. За. аймгийн зам бөмхрээд аймгийн начин батсайхан аймгийн зам шин зэрэгт аймгийн начин бүрөвдөрж аймгийн зам бямбсрын аймгийн начин дамдин аймгийн зам энкамгдан аймгийн начин балжинэм аймгийн зам энкцая аймгийн начин бөмхрөдөн мөнхрөдөн аймгийн за хишиг баттай цэргийн начин зоригт баатар. За тэгэхээр үзэгчтэйгээ би Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монголын баатруудын холбооны тэргүүн Батнасан ахтай одоо үзэгчтэйгээ уулзуулж байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн барилдаан бас их сайхан болж байна. Талх чихэр компани бас жилийн энэ өдрүүдэд Монголын баатруудад хүндэтгэл үзүүлдэг юм сайхан өдөр байдаг. За их баярлалаа. Өнөөдрийн телевизээр үзэж байгаа Монголын ард түмэнд энэ өдрийн амар амгалан айлтгаад сар шиндээ сайхан шилэг бэлтгэл сайхан хийгээрэй. За ингээд талх чихэр Монгол улсын хүнсний мандаа үйлдвэр талх чихэр компани танаа одоо энэ ТВ-с энэ боовны баярыг 12 дахь жилдээ болж байгаа. Энд дотор хөдөлмөрийн баатруудад хүндэтгэл үзүүлж талх чихэр маань 6 дахь жилдээ хамтран ажиллаж байна. Ингээд өнөөдөр их таатай сайхан байна. Бөхийн барилдааны үзэж баатрууд байна. Одоо бас удахгүй ТВ-с Монголын баатруудын холбоо талх чихэр компаниас хамтраад баатруудаа сайн байна уу? Ёслон хөдөлгөөний арга хэмжээг бас удахгүй зохион байгуулах гэж байгаа. Энэ талаар мэдээлэл үзэгчтэй өгөхгүй та. За Монголын хөдөлмөрийн баатрын холбоо ТВ-с хамт олон хамтраад одоо 9 дахь жилдээ энэ жил баатрууд сайн байцгаана уулзалт цэгүүнийг явуулах гэж байна. Энэ цөлийн 5 жил мөн одоо Женко группийн талх чихэр мөн ТВ-с баатруудын холбоо ингээд зориулсан гэрээний дагуу хамтран ажиллаж байгаа. Ингээд энэ 2 дугаар сарын 11-ний өдрийн 11 цагт